За Vogue сэтгүүлийн гарчгийн фонд аль нь вэ? Queen хамтлагийн дуучин Freddie Mercury-гийн жинхэнэ нэр аль нь вэ? За 2021 онд дэлхийд дахинд хамгийн их ашиглагдсан эможи аль нь вэ? Тэгэхээр за энэ брендийн нэрийг зөв дуудлага нь аль нь вэ? Бүр тийм асуулт байсан шүү дээ. Сая яг хэлэх гэж шүү дээ. Аа, зөв дуудлага. За газар зүйтэй хэрэг байсан бэ? Хоёроо. За, нэг сайн байгаагүй ч магадгүй. За. Миний ганц дуртай ч. Тийм үү? За, хари. Тэгснэ алдчихсан. За, өөрийн газар нутаг дээр нэгч голгүй хамгийн том газар нутагтай бол аль нь вэ?